Сайн уу манайхаа. Өнөөдөр би та бүхэндээ өөрийнхөө хамгийн дуртай 10 төрлийн аппийг санал болгохоор бэлдээд байна. Тэгээ өмнө нь болохоор би ерөөсөө ийм төрлийн бичлэгүүд ерөөсөө хүргэж байгаагүй. Яагаад ч ингээд нөгөө миний хэрэглэдэг аппийг бага хүн болгон л мэдж байгаа ах, энэ аппуудыг хүн болгон л ашиглаж байгаа ах гэж боддог. Гэтэл яг үүндээ ингээд жишээлбэл дэрэд мэн маягаар отгоо маань ч юм уу те найзууд маань мэдхгүй байх тохиолдлууд байсан учраас магадгүй та нар дунд ч гэсэн энэ аппуудыг одоо хараахан сонсч амжаагүй, хэрэглэж үзээгүй хүмүүс байх юм бол би өөрийнхөө хувийн зүгээс та нартай санал болгомаар байна. Тэгээд миний хувьд хувьдаа ашигладаг яг өөрийнхөө хэрэглэдэг аппын дотроос харжгаад яг энэ 10 апп бол аюу гоё аппудаа гэж та нартай санал болгохоор бэлтлээ. Тэгээд мөн дахиад 6 илүү апп байгаа. Тэгээд тэр нь болохоор илүү зураг эдитлэх болон видео эдитлэх, тэгээд та нар мэдж байгаачлан би баг зэрэг illustration хийх дуртай. Тэгээд тэр төрлийн аппуд байх болно. Хэрвээ тэгээд та нарт энэ ихний энэ бичлэг маань таалагдаад хүмүүс сонирхолтой санагдах юм бол өгөөч оо хэрэгтэй гэж үзэх юм бол багдгүй би дахиад тэр 6 апп та нартай хүргэж болох юм гэж би бодлоо. Тэгээд ямааш лсэн та нартай ихнийхэн 10 аппыг хүргье. Тэгэхээр та нартай миний хамгийн эхлээд танилцуулах number 1 app болохоор Google-с гаргасан Google Lens гэдэг app байгаа. Тэгэхээр яг юм томруулдаг шилний зурагтай та нарт яг одоо энд харуулъя. Google Lens app-ыг миний хувьд болохоор өдөр тутамдаа бараг ашигладаг. Яагаад ашигладаг вэ гэхэлэр яа ингээл ерөнхийдөө бол Google Photos өрчтэй ерөнхийдөө баг зэргийн төстэй гэж хэлж байна. За жишээлх юм бол би өнөөдөр нэг солонгос масктэй би солонгос хэлгүү. Тэгээ нүүрэндээ би нэг солонгос маск ч юм уу Япон маск хэрэглэх боллоо. Тэгээд тавих хугацаан ч юм уу яг ямар юутай яг юунд чигшүүлэх гээд байгаа юм уурчлааны сэрэг юм уу гэдэг нь би мэдэхгүй байлаа гэж бодоход би утасныхаа шууд хажуу талаас Google Lens-ээ хасаагаад дээрээс нь харахад шууд тэр өгнүүдийг орчуулад өгчдөг. Эсвэл би надаа нэг цэцэг амар их таалагдлаа гэж бодлоо та гудамжинд ингээд газар урагч ирсэн нэг цэцэг надаа амар таалагдаад тэгээ би тэр цэцгийн нэрийг нь мэдэхгүй байлаа би өөртөө ингээд гоё нэрийг мэдэж амаар байлаа гэж бодход би шууд тэр зургийн цэцгийн зургийг Google Lens дээр аваад янгуут тэр зургийн талаар ч юм уу жишээлбэл хамгийн сүүлд миний ашигласан нэг зүйл болохоор би Spar дотор худалдаа авалт хийж авч байгаад нэг юм улаан өнгийн жимс помидор шиг юм шиг хэрнээ арай өөр юм гүзэлцэн шиг хэлбэртэй ч юм уу тийм жимс хараад тэгээд томодолж лөө би нэрийг мартчих. Гэтэл ямар ч байсан тэр жимсний зургийг нь аваад шууд би энэ яг ямар төрлийн жимс юм бэ гэх мэт мэдээлэл авч алдаг гэсэн. Тэгэхээр би хаана явсан гад эсвэл надаа гудамжинд явжаад нэг хүний өмсөж байгаа гутлан таалагдлаа гэж отоход бид тэр гутлын зургийг авахд яг 100% биш юмаа гэхэд ижил төстэй зургийг одоо юунуудыг боломжит хувирлбаруудыг надаа олготгоо гэсэн. Тийм учраас би бол Google Lens-ийг өдөр тутмынхаа амьдралд бол маш их түгээмэл ашигладаг. Тэгээ та нар маань хэрэв ашиглаж үзээгүй байх юм бол Google Lens-ээ суулгаад тэгээ утасныхаа барыг хажуу талд нь шууд ингээл хамгийн ихлээр сонгож болдгоор нь тохируулчих юм бол хаа явсан газар ер нь л тархиндаа Google хичлэл гэсэн. Тийм болохоор миний хувьд бол та нартаа саналлах number 1 байла. За хоёр дахь миний саналлах хат болохоор гадаадд байдаг хүмүүст илүү сонирхолтой аж магадгүй ингэж бодож байна. Ягаад гэвэл би одоо нөгөө гадаадд байгаа учраас тийм мөн би зарим тохиолдолд гэрлүүгээ залгах ч юм уу тийм шаардлага бол надад гардаг. Одоо жишээлх юм бол зарим үед манай эмэгтэй ингээд Монголд байгаа гэдэг та нар л мэдж байгаа тийм. Тэгэхээр ингээд би Монгол руу ингээд заримдаа залгах болохоор манай эмээ интернеттэй байхгүй, сонсохгүй байх тохиолдол ч юм уу тийм. Тэр тохиолдолд би шууд Монгол гэрийн утас руу залгах шаардлагатай болдог. Гэрийнхэн дугаар руу эсвэл шууд гар утас руу дуудах ч юм уу тийм. Тийм тохиолдлуудад болохоор миний үнэн ч туслагч бол ялтчгүй free call гэдэг app байдаг. Инден тэ free call гэдэг аппийн тусламжтайгаар ерөнхийдөө би үнгүй альч газар руу ярьж болно гэсэн үг. Хамгийн гол гэм нь болохоор хэрвээ та үнгүй ашиглахыг хүсэх юм бол маш их вербун гүцжиж кредит цуглуулдаг. Эсвэл та худалдаа тавьчих болно. Ер нь бол миний бодлоор бол 30 мянган зоос
оноо кредиттэй байхад бол маш удаан ярина. Тэгээд Монгол руу ярихад болохоор 101 минутанд 186 кредиттэй чөлөө ярьдаг. Тэгээд 30 мянган кредитийг 4 билүү 7 евроор илүү худалдаж авч болдог гэсэн үг. Тэгэхээр миний хувьд болохоор Free Call гэдэг апп бол маш их тусалтай апп байдаг. Жишээлбэл зарим нэг тохиолдолд би Монгол руу яаралтай албан байгууллага руу ч юм уу залгах шаардлагатай ямар нэгэн сервис надад хэрэг болоод би Монгол руу албан байгууллага руу залгах гэхээр надаа дугаар авахгүй шлээ тий. Тэгэхээр би шууд Free Call гэдэг аппараа залгаал. Ер нь бол би хизээч кредитийг нь худалдаж авч үзэж байгаагүй. Би зүгээр завсар заахаараа боломжтой үед нөгөө кредитийг ингэж гүйлгүүлээл. Тэгээл нөгөө кредитээ цуглуулчихдаг учраас ерөнхийдөө бол асуудал байдаг. Тэгээ би та нартаа бас татах линкийг ин ч юм уу доор description box дээр оруулаад өгчээ. Та нар маань тэгээд маш олон free call төрлийн аппуд байдаг. Яг миний энэ хэрэгэлдэх free call нь болохоор харьцангуй зихэр одоо баталгаатай санагдсан. Би хит хитэн free call төрлийн аппуд ашиглаж байхад зарим нь болохоор яг ингээ утсан дундор маш их verbung онгойлгоогүй байхад ч гэсэн ингээ амар их verbung гэдэг маань сурчлага явуулаад идэг учраас яг энэ app маань болохоо надаа өөрт маань их таалагдсан учраас та нартай энийгээ саналлахмаар байна. Хэрвээ та нар маань гадаадад байдаг бол Free Call гэдэг app-ийг ашиглаад Монголын үрэн телефон одоо нөгөө гэрийн суурин утас руу ч гэсэн залгаж болно гэсэн. Магадгүй хөдөө байдаг интернет ашиглаж чадахгүй байгаа ээж аваагаа шууд залгах боломжтой гэсэн үг юм л да. Тэгээ маш сайн сонсогддог яриа нь ямарч асуудалгүй. Аа тэгээд хэрвээ та нар бас сонирхолтой хаан бол өөр тхий хаач аль ч орны хүмүүс рүү залгаж болно гэсэн үг. Энэхүү Free Call гэдэг app-ийг ашиглаад бид нар Нью-Йоркт тахтач гэсэн мөн одоо Сувдагийн маань чамдан малгай болсон байхад бид нарт нөгөө Америк дугаар байхгүй. Тэгээд тийм шууд нөгөө газарлуун залгаж нөгөө чак хань авчрах нөгөө газарлуун постын газарлууга залгах дугаар байхгүй байхад хүртэл Free Call-аараа яарч болж исэн. Тэгэхээр энэхүү app-ийг бол тхий хаач ер нь бол ашиглаж болно хэрвээ интернет л байв. За тэгээд миний 3 дахь app болохоо та нарт маань бас сонирхолтой аж магадгүй гэж бодоод гэтээ зөвхөн энд үйлчлэх боломжтой нэг app-ийг санал болгоё. Европын улс орнууд болон нэлээд олон хит хитэн улсуудад мөн ашиглах боломжтой app. Тэгээд Монголд байгаа хүмүүст нь илүү сонирхолтой авах болов уу гэдэг үднээс энэхүү app-ийг би чигсалтанд оруулчлаа. Энэхүү app-ийн маань нэр болохоо Too Good To Go гэдэг нэртэй. Тэгэхээр энэхүү app-ийг болохоор надад анх отгоо маань саналлахсан. Би энэ app-ийн талаар юусоо сонсож байгаагүй. Тэгэхээр энэхүү app маань ямар одоо үйл ажиллагаа явуулдаг вэ гэхэлэр надад хувьд болохоор агуулгынхаа хувьд амар гоё үр өгөөжтэй санагдчихсан байхгүй. Яг тэлэр би анх энд ирчээд хэл айгүй муутай дөнгөж ирсэн байхдаа нэг сарч болоог байхдаа би ингээ catering хийж эхэлжсэн. Тэгээ catering хийхээр ямар та нар мэдж байгаа гадаад дойтнууд catering зөөгч хийдэг те. Тэгээд ингээ хийхээр оройн ингээ маш их хоол ингээ хаягддаг байхгүй юу хүмүүстэй хийдтгүү. Тэгээд тэр гой гой хоолууд чинь ингээ амар их хаягддаг. Тэгээд дэлхийд дээр өсвөлөнгөөс олж гчнээ хүмүүс өгдөг билээ те. Тэнгүүд хажуу талд нь тэнд ингээ нэг зүгээр нэг үдшилгээний дараа тэр гой үнэтэй дээ зэрэглийн махнууд ингээ хаягдчихдаг. Тэгээд надад тэр амар сэтгэл өвдмөр амар ингээд нөгөө зүрх ингээд өгдөг гэсэн аахгүй гэсэн чи яг энэ болохоор яг тэр концептэндээр суурлаад орой болгон одоо жишээлх юм бол талхны газууд өглөө болгон шинэ талх барьж байгаа. Тэгээд орой хуучин талхнуудаа зарим нэг газ нь болохоор хүүхдийн асрамжийн газууд руу явуулдаг. Зарим нэг газ нь ингээд бас ингээд орон гэр бүл хүмүүст өгдгөөс гадна мөн хайдаг байгаа шууд хямдал зарлаад эсвэл шууд хайдаг. Тэгэхээр too good to go app маань болохоор энэ хүү проблемыг амар гоё шийдсэн. Орой боллоо 5-аас 6-агийн үед ч юм уу те эсвэл орой 9-өөс ч юм уу те яг тодорхой цагуудад тухайн одоо компани маань тухайн гастрономи буюу үйлчлэгээ үзүүлж байгаа компани маань хідэн цаг үед таагддаг ба яг тэр үеийнхэн одоо өмнөөс эхлээд нөгөө үлдэх гээд байгаа бараа бүтээгдэхүүнээр нууцаар одоо ингээд нөгөө юу байх нь тодорхойгүйгээр ингээд үлдэгдлээ ингээд өдөр бүр яг нэг ижил бараа биш гэсэн үг пакэлчдэг. Но хайрцанда хийгээд нэг удаа импакт пункт савнда хийчихдэг. Аа тэгэнгүүт тэрийг нь би одоо жишээлх юм бол маш одоо жишээл 12 Норцгийн одоо жишээлх юм бол загас зардаг газар дээр тэдний загас өөр нь бол 1 менюн болохоор 10 хідээс дээш үнэтэй байдаг шүү дээ. Тэгэнгүүт тэр менюг би жишээлх юм бол 12 евроны менюг би 3 еврогоор оройны цагаар худалдаж авах боломжтой гэсэн. Тэгэхээр ямар нэгэн байдлаар хоолны үлдэгдэл тэр компанид гарахгүй. А мөн надаас ингэж ямар нэгэн байдлаар тэр хоолыг чинь
тэр хоол муудаггүй байхгүй. Тэгэхээр бид 12 евроны нэг. Тэгэхээр надад энэ концепт амар сонирхолтой санагдсан учраас та нартай бас ширлэхээр хэллээ. Тэгээ мөн энэ Европт байдаг хүмүүс байх юм бол та нар маань өдрийн цаг яг цагаан харж агаад өөрийнхөө эргэн тойронд байгаа локейшнаас халж агаад хаана ямар боломжтой одоо нөгөө талахыг хоолнууд хямдхан байна гэдгийг хараад очиод ингээд авчиж болно гэсэн үг. Тэгээд энийг болохоор би хувьдаа нэг удаа тестэлсэн. Maps дээр ана яг миний эргэн тойронд болохоор харцсангуу баг байдаг. Тэгээд яг хавт баг хавт буюу төв хойд зал дээр маань Норци байдаг. Тэгээд Норци дээр нөхөр бат хоёр орой нэг юм идмээр санагдаа болохгүй. Тэгээд ингээд харсан чинь 3 евро 99 цент гээд 12 евроны хоол байна гэд гарч ирсэн. Тэнгүүд нь оо yes гэд ингээ юу ахын мэдэхгүй штэ тий сүрприз. Тэгээ тэр насаа өөр амар гоё авахгүй сүрприз учраас тэгээ ямар ч лсэн бит хоёр очоод 15 яг яаж ажиллахыг мэдэхгүй байсан учраас очонгууда энэ нөгөө худалдагчт нь хэлээд ингээд ийм аппас ингээ яасан юм а гэсэн чинь нөгөө худалдагч нь бас мэдтгүү. Тэгсэн чинь цаанаас ашгүйний худалдагч нь гарч ирсэн. Окей надаа аппа үзүүлээч гэдэг шууд нөгөө одоо өглөө гэдэг нөгөө swipe хийгээл. Тэгээд хоолыг маань өгсөн. Ингээ гой баг савлцсан байсан. Тэгээд хоолыг ингээ харсан чинь шарсан цагаас хажуу талд нь төмөсний салааттай иржсэн. Тэгээд надаа болохоор 3 евронд бол төди дайны хоол бол надад бол гой санагдсан. Тэгээд моом талхнууд бас аягүй гой. Эсвэл бас зочд буудлууд өглөөнийхөө нөгөө буфе эдэг штэ тий. Нөгөө буфе чинь ингээл бүх ингээл хям ям бла бла гой ингээ юмудаа гаргачаа. Тэгээд тэр чинь гаргацсан учраас тэгээд дараа нь шууд хаягддаг байхгүй. Тэгэхээр буфе дуслаа тэн дээр байгаа юмуудыг хүртэл өөрөө сава авч очоод эн чинь амар органиктэй тэгээд өөртөөхөө савыг авч очоод ямар ч хаягдлгүйгээр өөртөө таалагдсан хүнснүүдээ савлж аваад буфегээсээ өөртөө таалагдж байгаа хоолудаа савлж аваад таглаад аваа явж болно. Тэгээд мөн ялгаагүй 3 евро хэдтэй. Ер нь бол 3 хэдтэй л байдаг. Тэгээд маш их таалагдсан учраас та нартай энэ апыг саналгаж байна. Сонирхолтой ах гэж бодсон. За тэгэхээр дараагийн маань ап болохоор Google Fit гэдэг ап байгаа. Тэгээ би болохоор утас сольсноос хойшлохоор Google Fit гэдэг ап руу шилжсэн. Өмнө нь болохоор би өөрөө Samsung-ийнхаа апыг Samsung Health гэдэг ап ашигладаг байсан боловч өмнөх утсан дээр байсан Samsung Health version нь одоо миний одоо яг одоо энэ бичиж байгаа утас буюу Samsung Note 10 Plus дээр мань болохоор байхгүй болсон байгаа. Ерөөсөө өмнө нь болохоор би squash тоглохоор squash-ийн tracking утас нөгөө би өөрөө smartwatch-тай тэгээ тэрнтэйг ингээд track-а хийчихдэг. Эсвэл би сэлүүл бла бла гэдэг бүх юмудаа хэмжиж болдог байсан бол сүүлийн хувийн хувьбар S Health болохоор зөвхөн гүлтийг хэмждэг болсон. Тэнгүүд надад амар очир дутагдaltaй санагдаад учир нь би badminton болон гүлт тэгээ усан сэлэлт тэгээ мөн squash-аар хичээлдэг. Тэгэхээр эдгээр зүйлсүүдээ ингээд яг нөгөө tracking-ийг хичнээн кил калори шатааж ин гэдэг нь миний хувьд амар чухал байдаг учраас burnout хийж байгаа хэмжээгээ бас харахыг хүсдэг учраас яг л тэр спорт болгон ч өөр өөр юм гэсэн нөгөө шатаалт явагдаж байгаа өөр өөр төрлөөр. Тэгэхээр Google Fit гэдэг ап яг энийг надад орлохгүй цангдсан. Би нэлээд олон ап судалж байгаад би ингээд салангад ингээд аптай байхыг амар хүсдэггүй. Нэг ап дотор л бүгдийг ингээд контролдож байдаг бол айгүй зүгээр санагддаг. Тэгээд миний хувьд болохоор та нартай саналлах ап бол магадгүй та нар аль үшээ мэддэг ч гэсэн гэж магадгүй Google Fit гэдэг апыг саналлагмаар байна. Тэгээд та нар маань энд бүх төрлийн одоо юу гэдэг спортик та трек хийгээд кил калоро шатааж байгаа хэмжээгээ одоо мэдэх боломжтой байдаг гэсэн. Тэгээд ер нь бол одоо карантинтай байгаа учраас та нар харж байгаа бол баг юу ч ахгүй. Алхаа өдөрт баг 100 алхам хийж байна яаж нэ. За тэгээд ямар ч лсэн та нарт энэ апыг саналгач. Тэгээд энэ апи араас одоо гэрте байгаа хүмүүст дараагийн апыг саналгая. За тэгэхээр дараагийн ап маань болохоор ямар ап бэ гэхлээр эмэгтэйчүүдтэй зориулсан Female Fitness Workout гэдэг ап байгаа. Тэгэхээр энэ ап маань болохоор үнгүү. Тэгээ өөрийнхөө аль биеийн хэсгийг надад болохоор айгүй амархан зураглалтай айгүй easy санагдсан учраас танартай саналгаж байгаа. Яг ингээд би жишээлх юм бол би жоохон гидстэй гэх юм бол би гидснийхэн орчинг би эндээ жоохон юм махтай гэх юм бол энэ маха шатамаар ээ гэдэг орчноод одоо байлаа зааж өгөөд тэгээд өөрийнхөө жин болон өндрийг зааж өгөнгүүтээ хиддэг өдрүүдэд хичээлэх боломжтой гэдгээ мөн сонгоод тэгээд өгөгдсөн тасгалуудыг хийх одоо гой easy ч юм уу хүнд ч юм уу гэдэг сонгонгуудаа ингээд тасгал ажиллах одоо workout гэрийн нөхцөлд хийж болох тасгалуудыг үзүүлдэг байгаа жижигэн дүрслэл хэлбэрээр мөн Samsung ашигладаг хүмүүст бол Samsung дээр өөр дээр нь бас тийм app байдаг S workout гэдэг.
Тэгээ тэрийг бас та нартаа санал болгож байна. Ямар ч лсэн гэртээ авах хугацаанд начи битээ таргалаарай. Та нар мань гоё ингээд энэ аппуудыг ашиглаж гоё туранхай байхыг хичээгээрээ. Гоё фит за туранхай ч хашийн тэ. Гол нь хамгийн гол нь фит байх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд ямар ч лсэн маргааш нас өнөөдрөөс ч юм уу тэ. Би болохоор оройдо дээстэй байгаа байхгүй юу. Тэгэхээр ямар ч лсэн энэ аппийн үр дүн бас одоо нэг карантин байх хугацаанд үр дүнгийн хийгээд та нартаа үзүүлж магадгүй өгөөчэлж магадгүй. Гэтэл аашлаас энэ аппийг бас та нартаа өөрийнхөө туршлагын дээрээс би өмнө нь нэг хийжсэн байхгүй. Тэгээд та нартаа туршлагын дээрээс дүнэд энэ аппийг гоё ап. За тэгээд дараагийн маань аппууд болохоор ерөнхийдөө бол ижил төстэй аппууд байгаа. Тэр нь болохоор та нар мэдчихэж байгаа бол Audible баг хүн болгоно хилдэг баг. Гэтэ та нар бас л дахиад нөгөө хүн хэлэхээс нааш гэдэгчлэн та нартаа сонсоосай гэж хүсч би та нартаа хэлж байгаа. Тэгэхээр Audible-ийг та нар сонгох юм бол сарын 9.95 € төлөөд тэгээд та нар маань сарда нэг удаагийн кредит талдаг. Тэгээд тэр нэг кредитээрээ одоо нэг ном ата үнгүү татаж аваад сонсч болно гэсэн үг. Тэ өөр илүү ном тутамдаа 4 евро хавцаа байдаг. Гэтэ ер нь бол миний хувьд бол сарда нэг ном бол ерөөсөө амар хангалттай байдаг байгаа. Одоо жишээлх юм бол хүмүүс одоо уншдаг хоёр ном одоо ном бол онлайнаар Kindle-ээр ингэж уншиж болно тэ. Kindle-дэр уншиж болно. Эсвэл ийм хэлбэрээр бас уншиж болно. Гэтэ та хэрвээ завгүй одоо жишээлх юм бол би одоо яг компьютер дээр ажилладаг хүн амар өглөө Тэгэхээр карантин дагаад ч гэсэн манай офис болохоор home office байдал руу шилжсэн. Тэгээ өглөө яг 8-аас ингээл босоод өөрийгөө бэлдээл өглөө ингээл 9 цагаас хурал маань эхлээл хурлаасаа хойш явсаар байгаа 3 цагтаа дахиж нэг хуралдаа л тэгэл орой дахиад 6 цагийн үед хуралдаа гэх мэтлэн байгаа учраас надад ерөөсөө яг ийм ном уншаад ах боломж ерөөсөө алдахгүй байгаа. Тэгэхээр энэ үедээ яадаг вэ гэхлээр би гэртээ сайхан ганцаараа байгаа. Тэгэхээр юмаа хийнгээ би чихэндээ подкаст юм уу эсвэл ном сонсож байна. Тэгэхээр хэрвээ та ном сонсох гэсэн юм бол би танд Audible-ийг санал болгож байна. Мэдээж та эхлээд 30 хоног тестэлж болдог. Тэгэхээр 30 хоногийн ядаж үнгүү тестийг та нар маань сонгож аваад өөр таалагдах номыг сонгоод сонсоод үзээрэй. Эхлээд хүнд англи хэл дээр ихэвчлэн номнууд байна шүү дээ. Тэгэхээр мэдээж хэлээ сонгож ус болно. Тэгэхээр герман хэл дээр ном сонгож болно, англи дээр ном сонгож болно. Гэтэл та нар маань эхлээд чантрахгүй тул хэрвээ хэлний боломжтой байгаа бол Easy төрлийн арай жоохон амархан хэлбэрийн ном сонсож нэг үзээд тэгээд чихнийхаа бүглэгдэг гэд ойлгочаарай. Тэгээд Audible-ийг санал болгож байна. Audible-ийг санал болгохоос гадна хэрвээ та нар Kindle-г бол Kindle дээр ном унших амар хайтайхан байдаг. Энэ миний нөө та нар влогноос харсан бол New York-д миний төрсөн өдөр суур асан бэлэг байгаа. Октоодын маа надад бэлгэлсэн бэлэг би амар авахыг хүсэжсэн. Тэгээд Kindle-ийг болохоор амар сонирхолтой. Ингээ одоо жишээлх юм бол миний мэдхгүй өгнүүд мэдээж байгаа те. Тэнгүүд ингээ би өгөн дээр дарангууд л ингээ өгнүүд маань тайлбартай гараад ирдэг. Тэгээд хажуу талд нь ингээ орчуулгатай байгаа. Википедиагийнхаа үгтэй ч гэдэм үү. Тэгээд ингээ гараад ирдэг учраас надад маш амар байдаг. За тэгээд Kindle-ийг заавал Kindle-тэй байж уншихгүй. Та нар онлайнаар номоо худалдаж авах юм бол e-book хэлбэрээр номоо Amazon дээрээс жишээлбэл худалдаж авлаа гэж бодъё л да. Тэгхийн бол та нар маань утсан дээрээ Kindle гэдэг апп суулгаж аваад Kindle-ийг мөн ялгаагүй одоо юу яаж болно? Ашиглаж болно яг нэг утсан дээрээ. Өнөөдрийн бараг бүх утаснууд чинь смарт дэлгэцэн амар том болцоо учраас бараг л ялгаагүй тэгтээ яг жоохон гэрэлтүүлгийн үед ч юм уу те. Энэ болохоор нөгөө цэнгээ маш удаан барьдагаараа нэг давуу талтай байгаа шүү дээ те. Тэгэхээр Kindle дээр мөн ялгаагүй энэ дээр байгаа бүх функц байдгаас гадна та нар Kindle дээр бас нэг давуу тал нь юу гэхэлээр for lesson буюу одоо нөгөө одоо ингээд өгүүлбэрээр Kindle утасны апп дээр өгүүлбэрээр Kindle ингэ уншаад өгөн чамд. The future belongs to those who learn more skills and combine them in creative ways. And the process of learning skills, no matter how virtual, remains the same. Тэгэхээр сонсгол сайжин уншингаа цуг одоо сонсоод явна гэсэн үг. Тэгэхээр миний бодлохоор маш одоо өгөөжтэй юм уу хэл сурж байгаа хүмүүст илүү өгөөжтэйж магадгүй гэж бодож байгаа. Тийм болохоор та нар манд Kindle-г байсан ч гэсэн утсан дээрээ Kindle татаж аваад тэгээд намаа цугтай яг зөв акцентээр нь сонсонгоо уншаарай гэж бас зөвлөмөр байна.
За тэгээд түрүүн подном гэж ярьсан сонсох ан тэгвэл та нар мөн подкаст сонсохыг хүсэх юм бол миний дараагийн зөвлөх бол монгол хэл дээрх подкастыг би болохоор хувьдаа M+ гэдэг аппаар сонсдог. Тэгэхээр M+ гэдэг аппыг бол миний хувьд болохоор айгүй гоё санагдсан. Монголчуудын маань хийж байгаа апп. Тэгээд би одоо хаанч өдөр болгон маш олон шинэ контентод гарч байгаа, маш олон шинэ подкастод гарч байгаа тий. Тэнгүүт эднэрийг айгүй гоё хөөрхөн цэгцэнд нь оруулад монгол хэл дээрх контентуудыг подкастуудыг цэгцэнд нь оруулсан. Одоо эрүүл мэнд, танин мэдэхүй, боловсрал гэх мэтчлэнээ та нар тэндээс өөрсдөө харж агаад өөр таалагдж байгаа подкастыг шинэ ямар подкаст гарч ирж байгаа гэдгийг сонсох боломжтой байдаг учраас та нартаа M+ гэдэг аппыг мөн санал болгож байна. Монголчуудын маань хийсэн мөн World Plus гэсэн сэтгүүл хүртэл байдаг шүү. Бас тийм апп байгаа та нар бас татаа сонирхоорой. За тэгээд дараагийн нэг апп болохоор нэгэн талын хэл усны юм ярьсан учраас өөрийнхөө хэрэгэлдэг хэрэгжилж байсан одоо хамгийн миний хувьд таалагддаг англи хэл сурах аппаас тал одоо та нарын мэдж байгаа чинь Duolingo ч юм уу те Babbel бла бла ч гэсэн заа ямаш лсэн маш олон хэл сурах аппууд байдаг. Тэр дотроос миний хувьд одоо чүчүл тагсны шатны англи хэлний төвшөнтэй гэж өөрийгөө бодож байгаа бол одоо жишээлбэл англи хэлний гой хэл зүгнүүд ч юм уу те эсвэл өөр жоохон гэтэ ямар ч төвшний хүмүүс ашиглаж байна л да. Гэтэ яг тэр талаараа надаа нэг юм апп аа. Тэгэд тэр ап энэхүү ап маань болохоор дотроо маш хурхан тоглоомын хэлбэрээр мөн ингээд зургангтай одоо хүн чинь нөгөө тархинд харж ингээд тогтоож дүрслэх маягаар үгийг дүрслэх маягаар тогтоодаг гэд Хатан Батар ахын одоо номон дээр хүртэл гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр намын нэрээ та нар маань сонирхож уншаарай гэж зөвлөмөр энэ. Тэгээд ямар ч гэсэн тэрэн дээр гарсан байгаачлаг юм дүр зурагтайгаар та нарт ингээ ойлгохдохоор жижигэн дүр зурагтай тэнгүүтэй урт урт одоо хил зүгнүүд нь ингээ гоё жишээтэй ч амар гоё тайлбартай ер нь айгүй төгс апптэй бэ. Илүү тодорхой юм уушлгүй та нарыг зөвэл татаж аваад энэ аппыг тушаад үзээрэй гэж хэлмээр байна. Үнэхээр сонирхолтой. Үнэхээр гоё апп ерөөсөө англи хэлийг ингээ гоё сонирхолтой. Миний хувьд л аягүй сонирхолтой сурах арга гэж би бол бодож байгаа. Тоглоом тоглонгоо ч юм уу те. Аягүй сонирхолтой. Тэгээ та нартай энэ аппыг бас саналлах юм. За, эдгээр 10 апп. А, нэг апп татсан. За, тэгээ дараагийн апп маань болохоор Flowkey гэдэг апп байгаа. Тэгэхээр энэхүү апп маань болохоор та нарын мэдж байгаачлан би саяхан Yamaha худалдаж авсан. Шинжлэр өөрөө өөрийгөө түрүүжил маш сайн ажиллаа гэдэг өөрөө өөрийнхөө бүр багасаа мөрөөдчихсэн. Сурахыг хүсэжсэн инструментаа худалдаж авсан. Тэгээд тэрнтэй маань дагалдаж надад санал болгосон апп болохоор Flowkey гэдэг апп байгаа. Тэгээд энэхүү апп маань эхний 3 сар нь болохоор хэрвээ Yamaha хөгжим худалдаж авах юм бол премиум ихэн үнгүүд дагалдаж ярдсан бэлээ. Тэрнээс хойшлохоор төлбөртэй гэсэн. Тэгээд миний хувьд болохоор маш их сэтгэл хангалуун байгаа энэхүү аппта. Би утсан дээр утсаа энэ нөгөө нот тавь нөгөө хөгжмийнхаа нотыг тавьдаг хэсэг дээрээ тавиад тэгээ би нотоо дарахад одоо товчлуудаа дарахад миний утаас мэдэрнэ гэсэн. Тэгэхэд би өөрийнхөө сонирхож байгаа анхам дунд гүнзгий гэсэн шатуудаас харж агаад өөр таалагдж байгаа аяа сонгоод жишээлх юм бол би маш олон удаа сторид оруулсан миний сурах гэж эхэлчихээсээ аяа болохоор анхан шатны төвшний аян дотор байсан. Game of Thrones-ийн энэ олон зүйлээ ихэд орж гарч ирдэг аядаг шүү дээ тий. Тэр аяга тэр энэ хүү апп маань болохоор beginner төвшний аяа. Мэдээж амар хүнд олон ноттай биш, яг нөгөө цөөхөн ихэн нотоор нь гаргаж ирж болно. Тэгээд яг тэрийг ингээд сурахдаа надаа нот болон ямар төвчлөрийг дарах вэ гэдэг ингээд зэрэг харагдана. Тэгээ би баруун гараа эхлээд тасгалжуулж болно. Дараа нь зүүн гараа тасгалжуулж болно. Дараа нь хоёр гараа хоёулангын сонгоод тэнгуүтэй намай weight mode дээр нь тавьж олно. Одоо нөгөө хурдаа сонгохоос гадна хүлээх гэдэг модыг асаачих юм бол би ингээд нотоо дарж дуусгаар дараагийн нот нь явна гэсэн үг. Би дараагийн нотоо дарсны дараа тэр хөгжим ингээд баг багаар яана гэсэн. Тэгэхээр би дараад явангуу дараа дараагийнхаа нот руу ингээд намайг сонсоод ап маань ингээд цаашлах гэсэн. Тэгэхээр энэ болохоор айгүй практиш надад санагдсан. Яагаад л удаан ч юм уу ямар нэгэн химэлтэй ахав надад айгүй ингээд нүү араас нь гүцгүй ч юм эсвэл хэтэрхий удаан болох надад амар тэртэ тэнгуут би яг дараагийн аянд нь нотууд нь гарч ирээд байлаа айгүй ихтэйхэн санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр
энэхүү ап маань нийт талаас юм гоё. Тэгээ мөн lesson гэдэг хичээл, хичээл гэсэн хэсэгтэй. Тэр хэсгээр нь болохоор мөн хөгжмийн талаар, нот хэрхэн унших, тэгээ дасгалууд ажилтай ингээд мөн ажил пианотойгоо харьцаад ингээд дасгал хийх боломжтой тийм гоё ап байсан учраас мөн энэхүү лесэндэ орлоо. Хин нэгэн бас ингээд надтай ажилхан худалдаа тавцсан те. Касио ч юм уу, пиано ч юм уу те. Эсвэл Ямахагийн ямар нэгэн байдлаар keyboard худалдаа тавцсан байгаа бол та нар маань энэхүү апыг сонгоод тушаад үзээрэй. Заавал нөгөө утас муцаар холбохгүй, зүгээр л нөгөө утас чинь өөрөө миктэй байхад л хангалттай тэгээд чиний нотыг сонсоорсон цай авчин гэсэн. Энэхүү апыг мөн та нартаа санал болгож байна. За тэгээд дараагийн нэмэлт 6 ап маань болохоор дараагийн хэрэв апын үзгийг хүсэх юм бол та нар гой комент үлдээгээрэй. Доор комент хэсгээр яг аль апын та нарт илүү өгөөжтэй санагдсан бэ гэдгийг, эсвэл өөр ямар төрлийн ап, эсвэл өөр ямар төрлийн юм үзмээр байгаа комент хэсгээр бичээ. Тэгээд үлдээх юм бол дараагийн бичлэг бас тун утгагүй орно гэж бодчихъя шүү.